Watch out! Чаан зогсчих юм шиг модны ач юм шиг. Би ч би энэ баруун уулан дээрээс нь байна. Би харж шүү нөхнөрг. Наач нэг баг нь өгч юм бэ? Нөгөө баг нь уусан. Над дээр нэг тулцсан шүү. Дахин аа. Тэ нэг нь хаанаас уудаад байна? Энд дэс хоёр. Өтөрлөө. Тойр. Жаа. Чэмпион нараа ирдэг. Тэт гөр бүтэ хүмүүс. Чэ айл ам дээр болсон бэ? Толгой. Ой, энэ сасын дундэр нэг баг яваад байна. Энэ юм дээр бас хүн ирчих шиг болох юм. Нэг нок шүүн миниатюр хэлсэн баг. Цангаас. Хайлаг гинэ. Нэг ганц шиг шоглох гэж байна. Хайлаг. Ооч үгсээ. Гөлдөг юм. Энэ хоёр баруун дээд тийс мог нэг тарагдаад шүү дээ. Watch out. Жаарэ. Бара бара. Жаарэ. Тэр баг ийг хэвчээ. Би чинийх ч юм бэр юу вэ? Баруун дээд тийш. Батны артараа. Кайна. Би бараг бариулчих юм шүү. Жамаа. Энэ араа шүүчтэй. Жаа. Зайлаа. Андаа. Тө зүүнэс. Зүүн. Гурууллаа бийсэн дээр зүг. Нуртас ч л орж ирэв. Not touch in this gym shit is really shit. No, you're not touch. Glitch. Yo, cool. Yeah. Баруун гүйчдэг. Гүр баруун. Гүйч.
талаас. За амир бай. Тэ нэг гэрлэг нэ. Хэрцэнгийн урч штэ. Яг чадлын унаг ачсан чи. Аа нэг тэр өндөрт гэж.